үзэгчдээ өглөө нэмэнд Улаанбаатар өглөө хөтөлбөрт амттай үзэгч та бүхэндээ баярлалаа. Хөтөлбөр кофе юу цай болонгаар үргэлжлэн та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Студид хүрэлцэн ирсэн эрхэм хүндтэй зочноо та бүхэндээ танилцуулъя. Таншиг корпорацийн Евроазийн бүсийн шилдэг салбарын захирал, Монгол улсын үйлчилгээний гавьяат ажилтан Бат Эрдэнэ хүрэлцэн ирсэн мэн өглөө нэмэнд сайхан амарсан уу? Өглөө нэмэнд. Танай нийт үзэгч бас энэ сайхан өглөө нэмэндийг хүргэн мэдлээ. Тэгэхээр юу дөрөнгө тайлаа үзэгчдээ Таншиг корпорацийн талаар товч мэдээлэл хүргээд яриа эхлэе. Баярлалаа. Тэгэхээр шинэ оны одоо бас ажлын гараа эхэлж байна. Ер нь Таншиг олон улсын корпорац Монголчууд нэлээд сайн мэднэ. Дэлхийн түвшинд 200 гаруй орнд Монгол улстай үндсэндээ 2002 оны 5 сарын 22-нд хууль зүйн эрүүлэнд яам хүнс үйл ажиллагаа мэрэгжлийн хяналтын газар гэсэн дөрвөн байгууллага хамтарсан шийдвэр зөвшөөрлөөр албан ёсны эскалада байршуул төлөөлөгч газар нээж ажиллаад 20 жилийн хойтой энэ жилийгээ золгож байгаа. Энэ хооронд мэдээж бас Монголын эдийн засаг тэр дундаа татвартал найдвартай татварлагч компаниар шалгарч байсан. Ер нь топ татварлагч гэж яВДэг манай Таншиг корпорац. А дээрэс нь Таншиг олон улсын корпорац үйлдвэрлэн гаргасан 1000 гаруй өндөр төрлийн бүтээгдэхүүнээс Монголын зах зээл дээр орж байгаа бүтээгдэхүүнүүд нь хэрэглэгчдийн хязгаарыг танил болсон. Хамгийн гол нь одоо бид нар давуу тал нь юу юм гээд гэдэг үнэхээр одоо тактуртаа тасралтгүй баталгаатай 20 жил ажиллана гэдэг манай том давуу тал гэж би бодож байгаа даа. Тэгээд нийт хүмүүс бол Таншиг сайн мэддэг. За мэдээж яг энэ бидтрийн одоо ярьж байгаа цаг хугацаанд шинэ он эхэлж байна. Тэгээд шинэ оны эхний гарнаас нь эхлээд Таншиг олон улсын корпорац байна цаг үетэй холбогдуулаад одоо энэ COVID-19-гээл одоо янз бүрийн мэрэгдэл гэдэг хүмүүс хэсэлнэ, хүчин эмнэлэг эмгэг хэцүү байгаа энэ цаг үед эрүүлэндээ одоо сонгодог багц дээрэс нь одоо дархлаа дэмжих багцыг одоо гаргаж шинэ оны ажиллаа эхэлж байгаа. Энэ дархлаа дэмжих багц нь үндсэндээ дөрвөн төрлийн бүтээгдэхүүн худалдаа авахд нэг нь үнгүй уу, 10 орчим үеийн хөнгөлтөө нэрэ холонжиг болгож байгаа. Ийм сар, ийм он жил эхэлж байна. Тэг гараа сайн бол барай сайн гэж ярьдаг. Тэ? Дэлгэх хав. Тэгэхээр та дрон бас ер нь багцуудыг гаргаж ийн 10% хөнгөлтөө одоо эдгээр бүтээгдэхүүнүүд худалдаа авах бас боломж нээгдэж байна гэж хэлж байна. Ер нь багцуудын хандлаар танилцуулъя. Тэр дундаа эрүүл мэндийн багц тийм ээ. Тий. Эрүүл мэндийн одоо хамгийн сонгогдох багц гэж аа дархлаа дэмжих багц. Энэ дээр бол үндсэндээ манайх алдарт хорхоо үсгэж байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас алтан медаль олгосон. Таншиг олон улсын корпорацийн хорхоо үс. Энэ бол үндсэндээ үнэхээр гайхалтай бүтээгдэхүүн. Ягаад гэвэл амьтны ертөнд одоо багтдаг бас ургамлын сав ертөнцид багтдаг. Амьтан бөгөөд ургамал 2 жил газрын хөрсөнд парицид орхоо мэгээр амьдэрдэг. Аа зуны улиралд нь болоод ирэхээр нөхөр ургамал болгоод гараад ирдэг. Тэгээд амьтан ургамал өөрөөр хэлбэл энэ хүн төрөлхтний өөрсөлдөлийн одоо үндэс болсон энэ янгын нэрийг эрим энергийг өөртөө тэнцүү шингээсэн хорогийн ганцхан бүтцийг хорхоо үсгэж байгаа. 1767 онд хятадын ангаахын салбарын эрдэмтэд хорхоо үсээ одоо үүсгэхийг хүсэх модохондоо гар ер нь байхгүй гэж тодорхойсон байдаг. За орсууд л үндсэндээ энийг 5 жил өчн судлаад эцсийн дүгнэлт нь та ямар нэг эрүүлэндийн асуудалтай бол цаг адалгүй Таншиг орхоо үсэг дээрээ өөр юм сайн гэдэг бол хугацаа алдан шүү. Ондоо юм сайн гэдэг бол эрсдэлтэй гэж магадгүй анхааруулсан байдаг. Тэгээд энэ бол үндсэндээ 100 төрлийн үсэг гаргах чадвартай байгалийн антибиотик химийн найрлага ороогүй ийм бүтээгдэхүүн байгаа. Тэгээд 100 төрлийн гэдгээрч бид нар зөвхөн ойр зуур одоо ханаа шуухна гэдэг юм уу, хоол ам өвдөх гэдэг юм уу, жижигхэн шалбарах гэдэг юм уу, улайх гэдэг юм уу энэ өөрчлөлтүүдийг хэрэгжүүлж болно. А дээрэс нэмэх хэлэхэд одоо үндсэндээ маш хүндрэлийн үедүүд ялангуяа одоо хавдруудын үед орхоо үсэг хэрэглэх боломжтой бүх төрлийн хавдруудын үед. За өнөөдөр гадуур одоо ингээд COVID-19 хэл хүмүүс яригдал ер нь дэлхийн нийтээрэл бас төвшөөртэй байдаг. Энэ цаг үечс одоо дэмжих дархлаг голлоо дэмжих төтгөн. Ер нь Таншигийн бүтээгдэхүүнээ үндсэн агуулга үндсэн одоо ялгаа давуу талны өнөхөрө тэнцвэржүүлдэг. Одоо дархлаг хит их хөжлөхгүй бага хөжлөхгүй тэмцээ дархлаг тэнцвэртэй байдалд байлгадаг. Орхоо үсэл тэгээд амтэн ургамал гэдэг нь энэ янгын энерги тэнцвэр шингээс учраас манай хорхоо үс гэдсэн хүмүүсийн энерги тэнцвэрчээ дархлаа сайжраад 100 төрлийн үсэг анаач чадвартай олон гэж байгаа хорхоо үс. Тэгээд энэ хорхоо үс одоо саяны миний хэлээд багцад орж байгаа. А дараагийн багц нь болгоно вакцины бүтээгдэхүүн манай алдарт хетозон. Хетозон бол үндсэндээ хүн төрөлхтнийг одоо хавдраас сэргийлнэ, хавдрын хэлээс хамгаална гэж үзээ дэлхийрүүлний болс бас алтан медаль өгсөн бүтээгдэхүүн. Хүн бол өөрөө 100 орчим терлон эсээс тогтдог. Тэр 100 орчим терлон эсийн 2 сая гаж ис байдаг. Хавдрын эс. Тэгээд тэр хавдрын эсүүд нь одоо хүний дотоод орчин хүчлийг болоод ирэхэд хүчлийн өрчлөл ер нь одоо үндсэндээ тэр хавдрын эсүүд ургадаг юм уу төрчд юм байна л та. Тэгэхээр тэр таатан өслөнд бүрдээд ирэхэд нөгөө тасаа бие ерөнхийдөө дархлаас улдаад ирэхэд хавдрын эс ургах магадaltaй. Тэгэхээр хетозом бол хавдрын эсийг дарангуулдаг, үүсцэн бүрхүүл үсэд өхөлдөг, бус төрөлтөндлөө үсэрхийлхийн зогсоо зөгдөг. Цусыг цэвэрлдэг юм бүтээгдэхүүн байгаа. Энэ үйлдэлээр дэлхийн эрүүл мэндийн болон салтын медаль авсан бүтээгдэхүүн. Нэгэн тийм цусыг цэвэрлэх дүүд
утгаараа бол үндсэндээ цусан дахь сахар хэмжээ бууруулах үйлсгээтэй, өөхт солилтрыг хайлуулах үйлсгээтэй, тийм. Даралтыг зохицуулах үйлсгээтэй ийм бүтээгдэхүүн байгаа. Тэгээ хетозоны үндсэн басны хамгийн том үйлчлэл тэр нь цусны pH орчин 735-7.4-оронд байж явах хэвээр тэр сул шүлтлэг байж тэр орчин бүрдүүлэхээс гадна нэгэнт одоо энэ цусыг тэр pH орчин доктортой байдалд байлгаж чадж байгаа учраас цусны бүлгэнэлтийг хэвэн байна. Өнөөдөр одоо COVID-19 гэхэл ер нь одоо нэг анхаарлын хөдөл тэр явчлаа шүү дээ. Ялангуяа сүүлүүд л хэсэд байгаа хандлагатай байна. Тэгэхээр яг энэ үед гэдэгт л одоо бас манайхан чинь цус бохирдж байна гэж, цус өтөрч байна гэж. Тий. Цус шингэлэх юм хэрэглээд байгаа. Цус шингэлэх юм хэрэглээд иржсэн чинь цусны бүлгэнэлт нь алга болчоод хойжмтхан болчоод байгаа. Тэгэхээр кетозон бол үндсэндээ цусны бүлгэнэлтийг хэвэн төвшөнд нь барьдаг. А дээрээс нь мэдээлэлт одоо үндсэндээ цусыг шингэлнэ. Тэгтээ бүлгэнэлтийг хэвэн төвшн болоод цус тогтоох үйлдэл гэж. Нэг нь тэгээ цус шингэлж байгаа үйлдэлээр зүрхэнд ихсэн. Даралтын ихсэн зохицуулж өгч байна. Элэг бөөр гэсэн цул эрхтнүүдэд онцгойч хол үүрэгтэй. Тэд нар ер нь одоо бөөр гэдэг ер нь хорыг шүүд эрхтнүүд шүү дээ. Тэр цусыг ингээд цэвэрлээд хоргоожүүлээд өгчсөөр чинь нөгөө эрхтнүүдийн үлээс ганал жигдэх холомжтой юм болцдог. За бүслэхийн нурууны өвдөлтийг намдаан мөгөрс эдийн сүнрэлийг зогсоод одоо тэр зөөлгсөн хатуурсан одоо ингээд бид нар ингээд нуус нуруугаар өвдлөө гэлээ гэж энэ өвдөлтийг намжаах уу юу? Тэр зөөлийн эдийн хатуурлыг эргэж сэргийх юм үсгэтэй. Үүнд шингэний бий болоход одоо онцгойч хол үүрэгтэй. Хетозон гэж юм бүтээтгэн байгаа. Энэ бол одоо манай багцд орж байгаа. А дараагийн багц нь болохоор манай энэ алдарт кальцийн төрлийн бэлтгэлүүд орж байгаа. Кальцийн төрлийн бэлтгэлүүд. А бүгдээрээ кальцийн арилгахтай боловч бас өөр өөр байдаг шүү дээ, тийм. Ондоо болно тийм. Энэ насан турш төрүүлсэн кальцинууд энэ багцд орж байгаа. За кальцийг бол дараагаар маш тодорхой ярь таарна. А тэгээд дээрэс нэмээ гэлтэл одоо үндсэндээ манай энэ цайрыг энэ дөрвөн бүтээтгүнийг одоо цайр. За цайр бол үндсэндээ дархлаа дэмжих бүтээтгүүн, залуужуулах хэлбэл гэж явж байгаа шүү дээ. Эдисийн нөхөн зөлжилтийг маш сайн ангаж өгдөг бүтээтгүүн. 1961 онд Иранд одоо залуучуудын дунд хүүхдүүдийн дунд хийсэн судалгаагаар өсөлтэйгээ зогсоод байна уу, давжаарад байна уу, хий өсөлтний яа болохгүй нь вэ? Биологийн үед оюун санааны үед яа хүүхдүүдийн өсөлт харилцан адилгүй байна вэ? Яагаад өсөлтөнтэй байна вэ? Яагаад дархлаа сулдаад байна уу гэж судалгаа болоод үзсэн чинь цайрын дутагдлын холбоотой байсан гэж тогтоосон байдаг. Тэгэхээр өнөөдөр бол Монголын ангаах ууны салбар эрүүлэндийн шинжилгээний яамаас барьж байгаа бодлогын хүрээнд бол цайрыг маш өндөр түвшинд авч үзэж байгаа. Дэлхийн нийт гэсэн үндсэндээ COVID-19 гарсан толботол цайр гэж одоо ингээд уусан шүү дээ. За мөн одоо COVID-19 дөнгөж гарч чадсан Орос улбаны улс иргэнтэй судлаад COVID-19-ийн вирус ингэж үржтдэм бэ. Аа. Тэгвэл цинк ингэж дарангуулт юм гэдэг тогтоод өгчихсэн бас судалгааны үр дүн байж байгаа маш мундаг судалгаа нэ. Тэгэхээр Монголын одоо анагаахын салбарт ажиллаж байгаа ялангуяа хүн ардын хариулалтын төлөө тангараар өгсөн эмчнэр цайрыг тэр дундаа тэншигэн цайрыг маш сайн гэж зөвлөж байгаа бид нар маш их баярлж байгаа. Яг энэ бол үндсэндээ оригинал цайр байгалийн гаралтай цэвэр бүтээтгэн байгаа гэж хэлмээр. Тэгээ энэ дөрвөн бүтээтгэн бид нар одоо сонгодог багс гэж үзэж байна. Энэ сард тэншиг корпорац. Аа тэгээ дээрээс нэмээ хэлэх үндсэндээ энийг эрүүлэндийн хамгийн сонгодог багсуудыгөө дархлаа дэмжих багс гэж үзээд энэ дөрвөн бүтээтгэн худалдаа авсан нөхцөлд манай цайрыг бэлгийн төгсөөр ийм одоо багц зарласан байгаа. Аа дээрээс нь мэдээж энэ бас эдийн засгийн хямрал гэж ярьж байна. Одоо үндсэндээ ер нь дэлхийн нийтлэл тийм байж тэгээ COVID-19-тэй холбоотой тэгээ ч бас юм чинь цаг үеийн зөрийн давалгаа байдаг бах. Эдийн засгийн хямрал бий боллоо, ажилгүй эхслээ, инфляци нэмэгдлээ гэдээ энэ цаг үед бод тэнши корпорац давхар бүтээтгэн урамшуул зарлаж байгаа. Ер нь тэнши бол улсын корпорац явуулж байгаа үйл ажиллагаа чинь бид нар болохоор л одоо ингээд цэвэр ингээд нэг эмч хийх хэрэгтэй ажил гэдэг юм уу, эсвэл бие эмч хүн хийх хэрэгтэй зарлдаг юм уу. Ингээд одоо бараг л өвчсөн хүмүүс хэрэглэх хэрэгтэй гэж үзээд ингээд явчихсан нэг өсөндө жижигхэн гажууд л өндөр хүчтэй улс орнууд энийг бол үндсэндээ зэрүүлэндээ салбарынхан давмгаалж байна. Бүтээтүүний тэншигэн бүтээтүүн хэрэглэгээр маш олон конференцуд зохион байгуулж байна. Ном дохимлууд, материалууд гаргаж байна. Тэ? А ер нь өндөр хүчтэй улс орнууд бол энэ чинь зүгээр энгийн төвшөндөө хүнсний нэмэлт тийжилгээд биологийн төвтэй хүнсний нэмэлт тийжилгээд дэлгүүр супермаркетуудаар борлуулагчаа. Ийм учиртай юм. Тэгэхээр энэ бүтээтүүнүүд үндсэндээ хэрэглээний тал руу нэвчхийн тулд хүмүүс ер нь өөрсдөө тэнши олонсын хэрэгт сонгоод илсчүүл ашигтай байгаа. Тэгээ илсэн төвшөнд бол өөрт нь хямдралтай өнөр авах боломжийг олгож өгдөг. А голдуу одоо хүмүүс л үндсэндээ хөрвөлтээр аваад гэдэг юм уу. Одоо энэ ч бас нэг худалдааны шилдэг сонгодог арга болчихсон шүү дээ. Хөрвөлт гэдэг чинь одоо гэрте орч чинь үйлсгтээ орч чинь гэж. Тэгэхээр тийм замаар аваад байгаа учраас илсэлт нь хэрцэн бага болоод байгаа. Энэ сар дээр тэнши олонсын хэрэгт илсэлт нь дэр чухалчилж байгаа. Магадгүй 100 ононы бүтэц худалдаа бас нөхцөлд үнгүй эсвэлхэр болж байгаа. Ном гараа бол багцаа болон одоо таныг одоо тэншигийн дистрибьютор гэдэг нь нотлох үнэлгээг үн төлбөрөөр олоолгож байгаа. 100 долларын 100 орооны бүтээгт худалдаа авсан нөхцөлд харин 120 орооны бүтээгт худалдаа авсан нөхцөлд дэлхийн эрүүлэндийн боловс алтан медальтай судс цэвэрлэх цай гэж байгаа. Ер нь монголчууд энийг одоо үнсдэ. Ер нь дэлхийн нийтлэл төвшөнд бол
зүрх судасны хаан гэд нэрэдэж манай цаг. А монголчуудын төвшөнд бол даралт цогцолцох цаа, даралтны цаг гэд нэрдээс орчихсон. Энэ цай бол одоо үндсэндээ хүндрэлтийн хэрэгжилж байгаа нэг 8 орчим төрлийн цайнаас дэлхийн эрүүл мэндийн байгууллага үүсгэхийг хэрнэ. Хүний биеийн өрөмжөд гайс үлээгүү байдлаар нь 5 цан алтан медаль олгосон байдаг. Тэрний 2 нь манай гэж хэлдэг юм байна. Энэ бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагын алтан медальтай цай. Зүрх судасны өөрчлөлтийг засна гэж. Тэгэхээр энэ яаж засдсан бэ гэсэн чинь бидний идээд байгаа тэр малын гаралтай мах хогдос чинь задрахгүй хөөс солитр нь цусны төр орж үлдээд байгаа шүү дээ. Судасны хамтар наалдаад ингээд өөхөнд ороод үсээд судасч нарээс гад байгаа. Тэгээд судасны хатурал нарийслаж юм бий өөрөөр хэрэг уян хатан чанар наалдагдаж дээ. Тэгээд түүний тэнши олонсын корпорацийн анти цай, тэнши цай ууж хэрэглэхэд судасны дотролж өөхт хоронд нь хайлна уян хатан чанар нь бий болно. Даралтыг зохицуулж өгнө гол нэрээс. Их даралтыг багасгах нь бага даралтыг өсвөл тэнцвэржүүлдэг. Ер нь тэншийн бүтээгдэхүүн үндсэн гол нь тэр л гол тэнцвэржүүлэх чиглэл гэсэн байдаг. Энэ бол тэгэхэд даралтыг зохицуулдаг зүрхэнд их сайн цавлт тарлаа. А тэгэхээр бид нар бас монголчуудын төвшөнд бол бас л нэг чээж хорслт ихтэй байдаг. Тэгээд нэг анзаарахгүй жоохон сод болгоод мах идэл ингээд аргалаа явуудах шиний. Энэ чээж хорсны гэдэг бол маш хүнд өвчний эхлэл хүчил их байгаа. Нэг хоёр дахь төрөлд одоо үндсээ хотоодны яг одоо тэр дээш ингээд гарч байгаа амны хэсэг нь ингээд бас ингээд чимхэлт нь ингээд султаад байгаа байхгүй. Кальцийн дутагдалтай болботой ирсэн талтай бол юм л юм гэж. Тэгэхээр тэр одоо хотоод нээ одоо чээж хорсож байгаа үзэгдлийг энэ цаг ууснараа хотоодны хүчлийг багасгаж өгнө. Хоол усралтыг нэмэгдүүлнэ. За энэ хамгийн амархан үрдүн бүтээтгэн. Энэ цайг хэрэглэе гэж бодоход царай шингэрнэ. Би хаа хөнгөр хоол нь шингэх нь амархан бол. Тэгээ хотоодны хүчлийг саармжуулаад сул шултын орчиг барьж өгдөг. Хавдраас эргэлдэг. Америкийн нэгдсэн улсын Охайо мужийн улсад хийсэн судалгаагаар энэ цайг хэрэгжүүлсэн хүмүүсийн төвшөнд хар тавдрт өртөх магадлал 2 дахин буурчихна гэсэн судалгааны үрдүн гарсан байдаг. Тэгээ байга тотгонд хэрэглээд бол бүр зөв тавсхын төлсөн чулуу хайлах магадaltaа нэг. А 2 дуу төрхөд энийг хэрэглэж яах гэж бодвол хордлого тайлна хаван болгоно. За нэрэн хүүхдүүдийн шаарлалт байна. Нэрэн хордлого байна. Энэ бүгдийг одоо зохицуулах зориулагдсан ийм гайхамшигтай бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр энэ дөрвөн бүтээгдэхүүнийг одоо энэ дөрвөн бүтээгдэхүүн дархлааны вакциныг худалдаж болох гэж бодоход цайрын бэлгэнд өгнө гэж байгаа. А магадгүй энэ дөрвөн бүтээгдэхүүнийг авлаж бодоход үнгүй хэсэх боломжтой болчихж байгаа. Хоёр дахь гол нь. А дараагаар нь болохоор энэ цайг яаж гэнэ? Хоёр ширхэг бэлгийн төрөлч. Тэгээд энэ вакциг авах. Энэ вакциг авах. Биш. Тэгэхдээ энэ вакциг бол одоо бид далентул зэрэг байна л да. Өөр бүтээгдэхүүнүүдээс нэг 100 онооны бүтээгдэхүүн авчихтал 2 цай бэлгийн давхаар. Ийм онцгой сар ихэлсэн байгаа шүү гэж хэлмээр байна. А мэдээж одоо үндсэндээ тэнши олон улсын корпорацийн үйлдвэрлэл гаргаж байгаа бүтээгдэхүүнүүдийн 2 дахь удаа маш том бүтээгдэхүүн бол манай цэвэрлэгээний бүтээгдэхүүн энэ тэнши корпорацийн үйлдвэрлэл гаргаж байгаа харлууд цэцгийн цай. Яг саяны цайтай адилхан үйлдэлтэй дотор айлын 40 ширхэгтэй. 40 өдөр тусах хэсэнтэй тэнцэн. 40 өдөр туслах хийсэнтэй тэнцэнэ. Хордлого тайлна, хаван болгоно. Энэ харлуу цэцгийн цайн тэнши санаас юугаараа ялгаатай, юугаараа давуу талтай вэ гэдгийгсэн чинь үүсэх цадхтууд нөлөөлдөг. Хотоодонд нь хоол тэмцэл төрүүлээд хоол дурсгийг буруулдаг. Тэгээ гүйлгэх цулах гайс нөлөөг өөхцөс холцрын хайлуулах биеэс бохирдлыг гадсуулах замаар турах хүч үзүүлдэг цай. Турах цай гэдгээр нэрлдэг. Энэ илэг дэлүүнд ихсэн. Илэг дэлүүний үйлс маш сайн дэмжиг. Ялангуяа дэлүүгүүд бид нар нэг анзаарахгүй илэг илэг бөөр зүрхэл яваад байгаа. Тэгэхээр дэлүү бол цус төлжүүлж идэг хэрэгтэй. Тэгэхээр тэрийг бол илэг дэлүүний үйлс маш сайн дэмжиг гэдэг юм харлуулцгийн цай манад байдгаа гэж хэлмээр байна. Тий. За дараагийн мэдээлэл багц бүтээгдэхүүн бид нар бол кальцийн төрлийн бэлтгэлүүдээ авч үзэх ёстой. Энэ бол үндсэндээ брэнд бүтээгдэхүүн. Ямар нэгэн байдлаар өөр төвшөнд бол хийх цай кальцид ингээд шимэгт өндөртэй байж чаддаггүй. Дэлхийн нийтлэрээ дэлхийн эрүүлэн байгууллаас 1980 оны дундраас эхлээд тухайн үед хэрэглэгдсэн кальцийн төрлийн бэлтгэлүүд нь бие организмд кальций гэдэг дутагдлыг нөхөж өгч байна. Тэгтээ энэ бол болохгүй байна. Шимэгдэлт нь бага байна. 25% шимэгдэлтэй байна. Задрал нь дутуу хөвгдөд байна. Задраад ингээд дутуу задраад байгаа нь үлдэгдэл 75% бие организмд өвчин болж үлдээд байна гэдээ өөр кальц гаргасан уралдаан зарсан. Энэ уралдаанд нь дэлхийн бүх одоо улс орнууд Эрдэнэ Тэмэргэд оролцсон. А энэ болохоор хятадын шинэ ухааны академи Эрдэнэтийн 6 жилийн уугхой хөдөлмөр үрдэнд өхрийн нурууны яснаас гаргаж авсан кальц алгарсан. Йон кальц, цэвэр кальц. 90 зүгээрээ шууд хэлэхэд ямар ч технологиор үйлдвэрлсэн бай, ямар ч өндөр түвшинд бэлтгэсэн гэсэн бай. Одоо кальци йон эсийг нэвтрж үйлчлэлт юм, шимэгддэг юм байна. Тэгээ энэ бол дэлхийд тэр цор ганц йон кальц. Энэ кальцийг үйлдвэрлэх хэрэгээ тэнши олон улсын корпорацийн үндэслэн байгуулагч, хүмүүнлэгийн дэлхийн хүмүүнлэгийнч, дэлхийн шууд худалдааны ассоциацийн палатын спонсор өмжилт лижиан гэж хүн байдаг. Тэр хүний хөдөл энэ кальцийг дэлхийд тэр дангаар үйлдвэрлэх хэрэгээ 8 сая доллараар баталгаажуулсан байдаг. Өөр хаа ч энэ ионик кальцийг үйлдвэрж чадахгүй шимэгдэлт өндөртэй кальц. 90% 98% шимэгдэлттэй. Тэгээ энэ кальц үндсэндээ одоо ер нь дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас тогтоосноор үндсэндээ 20 дугаар зууны чимээгүй дахад бол кальцийн дутагдал
ясны сэрэгчтэн малдыг зарасан байгаа. Тэр ясны сэрэгчтэн кальцийн дутагдсан чимээг тохлыг ангаах зүйлүүд тэнши олон улсын кальцийн үйлдвэрлэлд гарсан ион кальц. Энэ кальцуд одоо төрөл бүрийн кальцуд байна. Тухайлбал одоо энэ хамгийн наадтай байгаа нь одоо сахарын кальц гэж байгаа. Хулууны өрөөнд үтхэр байжуулсан байдаг. Хулууны хулуугаар байжуулсан кальц. Тэгвэл саа цусан дах сахарын хэмжээ болох үсгээтэй. Тэ? Дараагийн бид бүхэд ингээл хоёла багцуудыг үзэгчтэй дэлгэрэнгүй танилцуулж ял даарч найрлага нь юунд сайн юм бэ гэдэг. Тэгвэл үзэгчтэн зүгээс хамгийн сонирхдаг асуултууд байдаг л да. Тэр нь юу юм бэ гэхээр за хитэн насны хүү хэрэглэж болох юм. За магадгүй би өвдөөгөө байсан ч хэрэглэж болох юм уу? Өдөрт хідээр хэрэглэх юм. Насны зааг ялгаа байгаа юу? За жирэмсэн хөхүүл эмэгтэйчүүд хэрэглэх боломжтой юу гэсэн эдгээр асуултууд гарч ирдэг. Та эдгээр асуултуудад хариулт өгнө. Баярлалаа. Тий одоо яг энгийн хэсэгт орчин наадах юм тий. Тий энэ бол сахарын кальц. Хулууны өрөөнд нутгаар ажилласан цусан дах сахарын хэмжээ хэвийн төвсөнд барих үйлчлэгтэй ерөнхий кальцийн дутлын нөхөн. За хоёр дахь кальц болохоор том хүн зориулсан кальц ба насан туршид зориулсан кальц. Насан туршид өдрийн хэрэглээс савлагдсан байдаг 90-аас 98 үе шимэгдэлтэй ион кальц. Аль аль нь бол цэвэр кальцуд. Эдгээр кальцуд нь дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 8 удаагийн алтан медаль авсан. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зохион байгуулсан үйлчлэл болтоноос 8 удаагийн алтан медаль авах нь бол гайхамшиг. Өнөөдөрт яг ийм кальцтай манай кальцтай адилхан төвсөнд бэлтгэгдсэн гэдэг нь үүнтэй чанарын төвсөнд өрсөлдөх яг энэ кальцтай адилхан тийм өндөр 90-аас 98 шимэгдэлтэй кальц гараагүй. Энэ бол хүүхдийн кальц. Ер нь тийш олон улсын кальц үйлдвэрлэл гараас бүтээгдэхүүнүүд нь өрдсөн сэргийлэх үйлчлэгтэй. Одоо бид нар өвдөхөрөл ингээл юм хаагаад байгаа байгаа. Хамгийн сүүлчийн баримтаар л илүү ирж байгаа шүү дээ. Тэгээ их айцтай хүмүүс сүлжээгээ зүгтэн хаттын имгээл айн. Тэгэхээр энэ бол эрүүл хүмүүс хэрэглэж явах хэрэгтэй. Нэг дуурт нь, хоёр дуурт нь ээжүүд бас хэрэглэх хэрэгтэй. Хүүхдүүд өгсөн настай хүмүүс насны ялгаа бол байхгүй. Хүн л бол хүн. Ер нь хүний ч одоо хоолоор давж байгаа хоолн дотор чинь нэг тийм 90 төрлийн амьд юм эрс тэжээл байдаг гэж байна шүү. Тэгэхээр 90 төрлийн амьд юм бол хүний ялгахгүй хоолоор орч. Тэгэл задрал тэр нь гүйцэтгэж хүн 90 сар бол байж ах хэвээр. Биологийн нас нь 120-аас 150 жилийн насаа тэр насалж ах хэвээр. А тэр 90 төрлийн амьд юм эрс тэжээл нь юу гэдгийг мэдэхгүй тэр нь дутуу ороод хорол хүний одоо насжилт явагдвал. Биологийн наснасаа наан явчиход байна шүү дээ дунд насалцаа та. Тэгм учраас энийг одоо биологийн насыг наслуулахын тулд биологийн төвтэй хүнсний мэдээ хэмжээг 1912 оны үед Америкийн нэгэн улс эрдэмтэн Карл Ромборг гэж хүн шоронд хятадын шоронд хоригчод анх нээсэн гэдэг. Цун хоригчсэн хүмүүс өвдөд байсан. Тэнгүүд нь гадуур явж хагаад өвс сурмал зэвтээ хадаас мадаас авчирч жаад хоол урн хийгээд өгөөд авах хэстэй минь авахулаад ирсэн чинь нөхөртөө цугаас хүмүүс эрүүл гарсан гэж шүү. Тэгээд тэр хүн шууд Америкт очиод ер нь өөрөө чиглэлийн нэг өөрчлөөд энэ хүнсний мэдээлэл хийж эхэлсэн гэж тэндээс эхэлсэн. Ийм бас нэлийн 100 гаруйчийн төвхтэй тийм. Энэ бол үндсэндээ хүүхдийн кальц байж байгаа. Энэ хүүхд зориулсан кальц төмөрөөр байжуулсан кальц. Заавал хүүхд тух албагүй. Жирэмсэн ээж уу. Цус багтаа хүмүүс уу. Хүнд өвчтэй хэвтрийн ядаргаа сүлтэй ихтэй дархлаа муутай хүмүүс бүгд ууж болно гэж. Ялангуяа жирэмсэн ээжүүд хүүхдийн кальцыг 3-5 харьцгийг уучлаа гэж бодоход хүүхд нь ургийн ург нь эрүүл болно. Гол нь өрөөс ург нь эрүүл болно. Эрүүл төрнө. Жамаараа төрнө. Тэгээ хүүхд эрүүл байвал яах вэ? Хүүхдээ зарах хугацаа өөр юм зарах боломжтой. Энэ бол маш гайхамшигтай үтээдгөө. Ер нь хүүхдийн кальц бол хүмүүс сайн мэд. Ер нь одоо толгой дараалан монголчуудын хөдөлгөөнцөнтэй хүүхдүүч хүүхэд тарих түнхний одоо мултралтай төрөөд байна, тарихны даралтай төрөөд байна. Мөн үү? Толгой дараалан гэж байна. Энэ бол кальцийн төл эрдэсийн дутагдал. Тэгээд цамхамлогын шуунд чэжтэй, X о хэлбэрийн хөлтэй хөл дурахгүй удаад байгаа, хил ярины хөгжсөн сул байгаа. Мөн үү? Тэгээд дээрэс нь орондоо шийдэх, шээс үнэртэй гардаг, шүрмсэн татдаг, өөлдөг, хашгирдаг, чочдог. Хоолндоо дургүй болдог. За мэдээ ороод ирэхээр хөл өвдөдөн гэдэг. Бид нар өсөгчөө минь хөдөөг онтой аргалаад байдаг. Энэ бүгчмүүд кальцийн дутагдал. Тэгээ тэр үед л хэрэглэх ёстой кальц бол хүүхдийн кальц. Энэ төмөрөөр байжсан учраас цус ухтаа хүмүүс. Одоо бид нар ингээд хин нэг юмтэй гар өрхөд гар нь нөгөөтгөн ч хэлэн миний гар хүүтэн байгаа шүүгээд нэг ч гэсэн гар өрхөд зүсчээд тоглоноодор муусанатаа гэдэг. Тэр нэг муусанатаад байш. Цусны хэрэглэн дутаа өвдөд байгаа. Цусны бүгдрэл өвчлөд дээрэс нь ингээд цус багтаа хүмүүсийн төвшөнд дааранг байдаг. А тэгвэл энийг үүсгэтэл цус төлжнөл гэсэн үг. Ийм чухал бүтээгдэхүүн байгаа хүүхдийн кальц гэж энэ бүтээгдэхүүн байна. А дараагийн гайхамшигтай бүтээгдэхүүн бол тархины кальц. Ер нь монголчуудын хувьд одоо үндсэндээ тархины кальцыг дэндүү сайн мэддэг. Энэ кальцийн төрлийн мэдлэгүүд бүгд сайн мэддэг болсон доо. Тархины кальц бол мөн л одоо ерөнхий кальцийн дутагдлыг нөхөн. Гэхдээ листийн таврынаар баяжуулсан кальц. Ой тогтолт оюун ханаа чадварыг сайжруулдаг. Юм марталтыг багасгах. Бид нар одоо юм мартаад байна гэдэг дий, тийм. Эрт зүнхгөхөд байна гэсэн үг. Ер нь алсаараа. Тэгээ толгой дөрөв хөдлөх гэдэг юм одоо Паркинсон энэ төргээд эмсхийг өгснүүдээ бол баол үндсэндээ тархины тэжээлийн дутагдлалтай холбоотой байдаг. Энэ бол үндсэндээ юм мартах гэдэг юм уу, ойг тогтолт муудах гэдэг юм уу, шүн нойрондоо муудах гэдэг юм уу, унтсан ч самарч чадахгүй байгаа тохиолдлуудад ихсэ. Дээрээс нэмэгдэхэд энэ шиг олон улсын корпорацийн үйлдвэрлэл гаргасан энэ ионы
кальц, тэрний кальцууд цус харвалтын дараа онцгойч үүрэгтэй байгаа. Бусад бүтээгдэхүүнүүдтэй авсраа хэрэглэхэд саадсан байдал саар мөжиж эхэлж байгаа, эрүүлж эхэлж байгаа. Гайгүй болж ундаг татдаг асуудал нь зохицуулагчаа гэж үзэж болно. Тэгээд кальц бол ийм төрлийн одоо маш олон төрлийн кальцуудыг манай тэнш олонсын хэрхэн үйлдвэрлэн гаргаж байгаа. Тэгэхээр саний ийм дөрвөн бүтээгдэхүүн маань нэг багцлж байгаа гэсэн үг. Тэгээд саяны одоо тэр хорхоус, хетозон, биокальц тэгээд дээрэс нь мэйлэх цинк, цайр. Энэ дөрвийг худалдаа давлаа гэж бодоход цайр үнгүй ирчихэж байгаа. А тэгсэн чинь эрсэлт нь үнгүй болчихоо. Үнгүй эрсэлтэд бол нөхөр том юм. Ягаад гэвэл одоо нэгэнт ингээл олоод нэг таны авсан юм чинь тэнш хэрхэн гисүү мөслөө гэж бодоход хуримтлагдана. Өмнөх нь алга болохгүй. Тэг юм аваад бол дээр нь нэмэгдээд байна. Тэгээд 200 оноо хүрэхдээ хамгийн багадаа отод нэг 15-ын хөнгөлтөө нэрэх боломжтой. 15-200 хоног. Энэ бол маш бага. Би одоо үндсэндээ надад тэр Хамбургийн ч гэдэг юм уу тэр номгийн картууд байд иймар тэдний. Би бодтоо тэр чи 10-10 сая төгрөгийн авчид л нэг 5-10-ын хөнгөлт рүү очтын шиг санагдаад байна. Мэдхгүй. Гэхдээ тэр чин бүтэн хөнгөлтөө өгдөө шүү дээ. Маш жоохон хөнгөлт өргөн. Тэгэхээр энэ бол үндсэндээ нэг эсчих юм бол ашигтай. А бид нар л үндсэндээ эсэх юм бол ягаад ашигтай вэ? А борлуулалт хийгдвэл тэр борлуулж байгаа хүндээ ашигтай. Эсчих юм бол хувь хүндээ ашигтай. Тэгэхээр энэ сард л компани эсэлтэд нэмэгдүүл зорилгоор ганцхан 100 оноо бүтээгдэхүүн авсан нөхцөлд эсэлтийг үнгүй болгож байгаа. Дээрээс нь маш олон давхар тохор уушул зарлж байгаа. Ер нь манайх бол үндсэндээ одоо бас энэ Улаанбаатар хотод UB Center дээр шинэ офис нээгдсэн байгаа. А дээрээс нь нэмэгдэл одоо Хуучин Бөмбөр дээр эцэг явагч जैन, Баянгол ихтэлгүүр дээр байна. А тэр баруун талд одоо хар ингээд зах байдаг. Тэнд дотор одоо манай эцэг байна. За Эрдэнтийн 5-1 дуурайр нь бид нар аймгийн нутгийн удирдлагын харсан талд нь бол офис нээсэн. Тэнд онцгой анхаарал тавьж जैन. Давхар уршуул тавьж байгаа. Ер нь Евразийн бүсийн шилдэг тэнши дээр мал салбар урамшуултаа тэнши гэсэн хайгийг зүүж байгаа. Яг түр эдийн засгийн хүндрэлтэй нөхцөл дард түмний хөдлөө зам олон хэрэгслийн хөдлөө нэгдсэн бүтээгдэхүүн бас үнгүүх яаж вэл хямдралтай өнөрөх бол бодлого барихын тулд урамшуултаа тэнши гэсэн хайг авсан байгаа гэж хэлмээрэн тий. За тэгэлгүй ах. Тэгэхээр тэнши корпорацийн дараагийн бас хүм болгоны мэддэг болов. Хэмэг бүтээгдэхүүн малын харахгүй одоо энэ шүдний оо байгаа. Тэгэд бид бүхэн бас амны хөндөө ирүүл бол шүдэр бол би ирүүл гэж ярьдаг. Тэгэхээр энэ хүү Чашиг корпорацийн шүдний оо бас юугаар илүү онцлог давуу талтай байгаа гэвэл за мөн бас өмнө хэрэгжилжсэн үзэгчд мэн гэсэн ер нь бол онцлог давуу талтай гэдэг нь бол аль хэдийн мэддэг болсон болов уу гэж бодож байна. Тийм баярлалаа тийм. Шүдний онц маш чухал шүү дээ. Амны хөндөө ариун цэрэг сайхан хөрөхтэй. Тэр нь цэвэрлэх цэвэрлэгийн хөрөхтэй. А гэхдээ энэ бол имчилгээний нөр зөрилтэй байгаа. Шүдний паалан бэхжүүлнэ. Шүд бүлийн өрөвслийг намжаа. За ногоон кодтой. Ерөөсөөр одоо энэ бол хороод ирэх юм миний мэдээ одоо ногоон кодтой бол энэ оо байгаа. За энэ 135 г хэрнээ үндсэндээ энийг ч одоо хэрэглэхэд ганцаар хэрэглэвэл 7-8 сар хэрэглэнэ гэж байна шүү дээ. Маш бага хэрэглэдэг. Кальц агуулмжтай. Ийм чухал оо байгаа. Ерэн зүг хүмүүс бол мэддэг дотроо сойцтой байгаа ийм оо байдаг. За нэгэн тийм ахын өрөө орцоо шиг багчиг ярьчих гэж бодлоо. Энэ бол үндсэндээ одоо ийм вибраттай багж байгаа. 3 ширхэг батареагаар ажилладаг. Эндээ туяатай лазер туяа имчилгээтэй цуг явна. Энэ вибраторууд нь одоо эдгээр болохоор цэгийн имчилгээ. Хятад үүдээ болон санагаах ухааны цэгийн имчилгээний онол төр тулгуурсан байдаг. Тэгээд толгойн ороо памбах гэдэг нь хүзуун нуруу хөшгөхд бол ингээд хөөрөнгийг багасгаж өгнө. Имчилнэ гэсэн үг. Гиз хүзээ дүүрээ тоолын шингэс судлаа самнаж болно. Хэсэг газрын үүдэлт дандаа хамгийн гол үүдэлт нь та даралчих гэдэг бол таны одоо 1-2 дуусар шатндаа үзэ даралт бол маш амархан зохицуулна. Аа 3-4 дуусар шатнд орсон даралтыг бол удаан хугацаанд зохицуулна. Даралт ихслэх гэж бодоход том судсан дээр ингээд баригтал таны даралт 3 минутын дотор 20-30-50 байгаа нар байна. Тэгм учраас энэ 3 минут нь амь орох гэж нэрлэдэг. Ийм чухал аппарат байгаа шүү гэж хэлмээр байна. Аа мэдээж дараагийн бол одоо энд бас нэг бүтээгдэхүүн байна. Икхан гэж бүтээгдэхүүн. Зүрх тархины гол тэжээл гэж явж байгаа. Зүрх тархины гол төвлөс хөндөрлөлтний аврана зүйлүүд хэрэглэн юм уулаас алтан медаль олгосон. Амьд хүчил төрөгч гэж ойлгож болно. Стресс тайлна. Ажлын ачаалтдах чадварыг нэмэгдүүлнэ. Бид нар ядарлаа сүлдлэх хэрэг хүн орхотой хэрэглэе гэдэг. Тэгвэл хүн орхотой найрлаганд байдаг 21 төрлийн сапонин энд 84 төрлийн байдгаар давуу талтай. Илэгний эдсийг шинээр ургуулна. Намун манад одоо цэвэр уураг байдаг замаг. Онцлог ач холбогдол. Маш багтай. Энэ бол 70% цэвэр уураг, 30% мэндийн үйлчлэмдүүд хүн хэрэгцээтэй бус элементүүдийг багтаасан байдаг. Ямар хүмүүс хэрэглэж байна шүү дээ. Одоо энийг одоо ядарсан сүлдсэн хүнд өвчтэй хүмүүс хэрэглэж болно. Цагаан олтой хүмүүс хэрэглэж болно. Хоолондоо дургүй хүүхдүүд хэрэглэж болно. Тэжээлийн нөх зорилгоор уураг. Бид нар махнаас улд уураг аваад байгаа шүү дээ тий. Тэгээ нэмэлт мэдээлэл бас бусдаас юунаас аваасаа манай энэ дэлгэсэн дээр байгаа утсуудаар бүгдөө UB центр рүү очиж одоо авч болно гэж хэлмээрэн. За энэний бүтээгдэхүүн бас соцрогчсэн байна. Энэ бол сироп. Пост сироп. Гидсний асуудлыг зохицуулахгүйгээр эрүүлэндийн асуудлыг ерөөс зохицуулж болохгүй юм байна. Бид нар л өдрөл гоо хол идчихэ. Тэгэхээр тодорхой хэсэг нь одоо гидсний төрлийн амд хоосрол систем амд нь алдаад одоо бохирдл үүсгэдэг байгаа хгүй. Тэгээ тэр бохирдлыг ингэ цэвэрлэх хэрэгтэй.
Тэр нь бас тэгээд дээрээс нэмээ хэлэхэд одоо заавал эмэгтэйчүүд голдуу ер нь өтгий хатдаг байдаг. Гэхдээ заавал энэ бол өтгий хатдаг зохицуул. Гэхдээ заавал өтгий хатдаг байх албагүй. Гидсний тэр хамд очо тэр хог хэвэл шаар шавц гарах хэвэл муухай юм уу чинь дод тодорхой гэсэн нэг гидсэнд үлдээд байгаа. Тэрийг цэвэрлэж явах хэвэл. Заавал. А тэгвэл энэ бол тэрийн гол цэвэрлэгийн үтээд хөө. Энийг хэрэглэе гэж бодход үндсэндээ гидсний төрлийн ан цэвэрлэгдээд ирж учраас харшил алга болно. Дархлаа их сайн дэмжүүлж өгнө. Гидсний гүрэлцүүлгээ сайжрна. Гидсэн төр очо тэр ашигтай бактериуд хүний оройн зүг одоо өвчингээс хамгаалж байгаад ашигтай бактериуд үржих нөхцөл нь бүрчих нь ашиггүй бактериуд нь устгаж гадагшлуулах үүрэгтэй. Энэ их олон төр төрлийн үүрэгтэй. Маш мундаг үтээд юм байна. Тэгэхээр сирапын дээр бид нэр тэгдэг шттэ амт үнэр нь ямар байдаг вэ? За уухад хэр байдаг вэ? За магадгүй одоо их хэд чихэрлэг сирапыг ууж чаддаггүй хүмүүс байдаг, ашлаад байдаг. Эсвэл хэд гашуун байвал бас уухад өнгөө байгаад байна гэдэг шттэ. Ер нь яг тийм миний нэг монголчуудын нэлээ танил нөлөө өгөх багш байдаг. Тэр болохоор одоо нөхөр болохоор надаас тийм хэлжсэн чинь сахарын кальц уусан чинь наа чи муухай амттай би уухгүй. Тэг юу гэсэн үг вэ? Багш наа чи таны өвчин чинь сайн шүү дээ гэж. Тэгэхээр амт гэдэг бол тийм онцгой биш. А тэгтээ энэ бол тийм таагүй мэтрийн төрүүл хэрэг амттай хин ч хэрэгж болохоор шингэн одоо жижигхэн усан дотор найруулаад уухад ямар нэгэн байдлаар тийм яах вэ? Ер нь тэншийн бүтээгдэхүүн ургамлын гаралтай учраас харьцах магадлал байна. Хүмүүс би ургамлын харьцалтаа яах вэ гэдэггүй. Ямар нэг юм таарчлахгүй. Ялангуяа химийн нэрлэх эмтрээтэд давсарч хэрэглэвэл илүү үр дүнтэй. Химийн нэрлэх эмтрээс орж иж байгаа бид орж иж байгаа хортой зүйлүүд чинь эдгээр гадшаа гарах үүрэгтэй байдаг байхгүй. Их чухал бүтээгдэхүүн гэж ойлгож байна даа тийм. Тэгээ энэ бол үндсэндээ өтгөө олцгийг зохицуулт төдийгүй эмгтээчүүд нь л өөрчлөлтөө сав өндөрчнө өөрчлөлтөө гэдэг юм уу тийм. Ирчүүдийн төрүүлч хаач гэдэг юм уу, гэмрэ чамран гэдэг юм уу. Тэгээ харшил гол нь бид нар ногооны урамлын номны гэдэг байгаа шүү. Тэр биш. Тэрний үндсэн шалтгаанаас ч өгдөг пост сироп гэж бүтээгдэхүүн байгаа гэж хэлмээр байна. Тийм. Тийм дээ. За энэ нэг жижиг дараагийн төхөөрөмжүүд юм. Тийм энэ бас тийх хөөрөх юм байгаа. Барихад их хөөрхөн хөвтэй. Энэ чинь бас дахиад энэ маш товчхон гэлэх цаг байгаа учраас энэ бол нүүрний массажны аппарат. Одоо гадуур ингээл эмгтээчүүдийн ч одоо эргэжтэйчүүдийн ч хамаагүй эмнэлэг үйлсэн зөндөө байна. Тэр дундаа гоо сахны үйлсэн зүйлдийг эмнэлэг их болон байна шүү дээ. Тэнд үйлчдэг бүх үйлсийг энэ аппарат үзүүлэх боломжтой. Арьсны гүнд үйлчлэн гэж. Арьсны гүнд гой болгоно. Залуу болгоно. Тансаг одоо зөвхөн эмгтээч хэлтгүй эрэгтэй хүмүүсд үйлчлэн гоо сахнаа анхаарал төвлөх боломжтой. Бүх хүмүүс. Тэр гоо сахны эмнэлэгт үзүүлж байгаа бүх үйлс. Одоо тэгэл та нар ингээд багасаар хэрэглэх бол энэ зэрэгэл гоёролд оос гэсэн өрөөсөө. Дээм үстгээ арьсны гүнд үйлчлдэг. Одоо арьсны булцуу тэр янз бүрийн өсний өгтнө үйлчлэн бүх талын үйлс үзүүлэх юм гэдэг. Массажны аппарат. Хэрхэн яаж ажиллах вэ? Зөвхөн батарейтай. Тэг ингээд одоо шууд дараа шууд ажиллаж эхэлнэ. Жижиг батарейтай. Массаж хийгээл одоо өөрөстэй ингээд аянда заавар нь байна. Маш мундаг заавартай гэдэг энийг ингээд хэрэглэж болно гэж хэлмээр байна. За тэр дөрвөлжин төхөөрөмжийг. За энэ болохоор их чухал бүтээгдэхүүн байгаа. Энэ одоо эндийн дөрвөн юм жижиг хэн заалттай байдیں۔ Жимс ногоо, хүнсний бүтээгдэхүүн, мах одоо тэгээд дээрэс нь юу гэсэн юм байгаа юу лээ? А шил шаа зугаа гэж. Тэгээ энэ яадгүй гэсэн чинь дотор ингээд хоёр толгойтой. Хоёр жижиг. Угаагч гэсэн үг үү те? Биш ээ. Тэгээ ийм хоёр жижигхэн толгойтой юм байна. Энэ хоёрыг сольж болно. Их усанд энийг ихэн, бага усанд энийг ихэн. Энэ аппарат ямар аппарат вэ гэхээр тасалгааны агаарыг цэвэрлдэг. Озонжуулдаг. Ойгороор баяжуулдаг байхгүй. Ойгоор. Одоо энэ чингэл хэрэг залгсан бол шууд ингээд сингэнэл ингээд гээл хамар мамар ингээд бүтүү арилал ингээл ой гэж байна. Шинэ агаарыг хурц зөвшөөлөхээр. Ойгоор. Озон. Озонатор гэж ойж байгаа. Тэгээ саяны миний хэлсэн тэр маха цэвэрлэхэд одоо бид тэр маха цэвэрлж идэх хэрэгтэй. Яг үнэн хэлт бол. Жимсээ цэвэрлж идэх хэрэгтэй. Хүнсний ногоо цэвэрлж идэх хэрэгтэй. Уух усаа бүтцийн сайжруулаад зөв бүтцтэй болгоод цэвэрлж уух хэрэгтэй. Яг үнэн хэлт. Энэ бүх үйлдэл хийдэг юм. А тэгсэн чинь тэрний хийж байгаа тасалгааны агаарыг бас цэвэршүүлэх нь тийм үү? Ойд явж байгаа юм шиг. Хөсөлтрөгчөө байжулсан. Озоноор байжулсан. Ийм багж байгаа. Тэ энийг болохоор сургалтын төвд, бясалгын газрууд, тэ дээрээс нь бас байгууллагууд. Үйлчлэлийн газрууд тийм үү? Одоо яг үнэхээр коронавирус холбоотой эхэн дээрээс эхлээд энэ нэг COVID-19 эсэнтэй холбоотой энэ бүтээгдэхүүн борлуулалт маш их нэмэгдсэн. Агаарыг л одоо ингээд солих биш. Дотор нь ажиллах хүчтэрэгчийл одоо ингээд улам байжулчих чаа. Тийм учраас хүчтэрэгч их байгаа газрууд ямар нэгэн нэм бактери үүсэхгүй шүү дээ. За энийг үнэхээр залгаад үзвэл гоё доо. Шууд ингээд хамар онгоогоо сингэнэл яваад гэнэ. Ойд явж байгаа шиг мэдрэмт төрнө. Тэгээ тийм олон төрлийн үйлдэлтэй. Бид нар жимс тогоо угаах хэрэгтэй заавал тийм үстэй. Бид нар угаах чадахгүй гоош. Нэм бактерийг устгах хэрэгтэй тийм. А нэм бактериас хатан тэрс нь химийн нэрлэгтээ бордоогоор бордсон байгаа байхгүй. Тэгээ нөөсгч хийчихсэн байгаа байхгүй. Ийм л юм байдаг. Тэгээ тэрийг хийх хүлгээтэй озонатор гэж ийм чухал байгаач тийшээ хараас аргасан шүү гэж хэлмээр байна. Тийм. Тэгэхээр өнөөдрийн таны танилцуулж байгаа эдгээр одоо төхөөрөмжүүд бол маш хялбар аргаар ажилладаг төхөөрөмжүүд байгаа юм байна. Тэгэхээр энэхүү О3 маань зөвхөн тогон залгахад өөр ямар нэг одоо ус хийхгүйгээр зүгээр ингээд тогондоо залгахад ашиглах бүрэн боломжтой үү, тийм. Тогон залгаал одоо ингээд
юун дээр махын муу, жимс муу, хүнс муу тэр тохиролго тэр ингээд дараал тэгээд болоо. Энд дээр одоо магадгүй нөгөө цагийн залтууд байгаа юу хит удаа. Тийм өөр ч ингээд бичлэг компьютерууд нь өөрөө яг маханд махыг тэтэй хугацаанд одоо бүрэн ариутгах гэж. Жимс дугаа ингээд ариутгах л одоо ялангуяа жимсийг энүүгээр ариутгахад маш гоё болгоно. Яг энгийн өөр их жинхэнэ хамт ойрг хамттай болгоно. Тэгээд тэр хог хэглийг ажлууд зүсэл мэдэх болно. Айгүй мундаг тийм. За дараагийн бүтээгдэхүүн бол миний энэ харагдчихж байгаа. Энэ бол цэвэрлэгч шингэн юм шиг байна тийм. Энэхүү цэвэрлэгч шингэн маань юуг цэвэрлэх одоо боломжтой вэ? Энэ талаар нь танилцуулъя. Манайд нэм 3 төрлийн шингэн 90 зүгээр одоо сая өөрөө сая хилээл авлаа да маш энгийн юм байна гэж ярьж байгаа. Манайд ч одоо 4 чиглэлийн бүтээгдэхт хөвөлдрүүлж байгаа. А тэгсэн чинь сая ахын бараа. Энэ бол бас ахын бараанд ороод очиж байгаа. Бид нар ч болохоор үндсэндээ одоо жимс дугаад биш ээ. Жимс дугаад шингэн дотор ууц угаадаг шингэн, олон тал шингэсэн юм 3 төрлийн шингэн байж байгаа. 3 төрлийн. Аль аль нь ерөөсөй байгалийн гаралтай. 1 литраас савлагдсан 10 литр усан тагаар нь л хийнэ гэж байна. Тагаар нь хийнэ. Одоо ялангуяа хүний дотор ууц гэдэг чинь 2 дахь арьс шүү дээ. Тэгэхээр тэрийг одоо ариутгах нь бол мондөг. Ялангуяа нэраа хөөхт юм бол нэраа хөөхтийн хэрэгжилж байгаа ууцуудыг энгээр угаах юм бол танс хүндртэй болон зөөлөн болгоно. Үнэхээр одоо цэвэрлэгээний дээд хүсэнд очлоож ойлгох хэрэгтэй. Жимс дугаадаг шингэн байна. Дахиад байна. Олон талт хэдэн л шал бэлтаа гэдэг юм төмөр хөрөгч одоо бүх юмгийн цэвэрлэх үүс гэдэг хэвс дорооч цэвэрлэнэ. Ийм 3 төрлийн угаалгын шингэн байгаа. За зүгээр үндсэндээ хиймэн найрлага ороогүй. Бидний хэрэглээд байгаа нь ч хиймэн найрлага орц учраас амт үнэр нь мэддэд үүдэг штэ. Бид нар тэрийг хүнснийхээ зүйлийг л ариутгаад байгаа. Эний угааж үзээд ерэн жимстэй томоохон төвүүд. За тэгээ одоо аваа сурцсан хүмүүс нь бас хэмжээгээр авдаг ийм 3 төрлийн угаалгын шингэн байна. Дотор ууц угаадаг, жимс дугаадаг олон талт үсгэдэж шиг ингээд ийм 3 төрлийн бүтээгт юм байгаа тий. За тэгэхээр хов таны хувьд өнөөдөр бас өдөрт өмнө хэрэгтэй яг цаг үе оссон өдөө оссон бараа бүтээгтүүнүүдийг тэр дундаа эрүүл мэндийг дэмжих тахлаг сайжруулах бүтээгтүүнүүдийг бол авчирч танилцууллаа. За мөн багц ахуй хэрэглэн ашиглах боломжтой төхөөрөмжүүдийг за цэвэрлэгээний бүтээгтүүнүүдийг гээд маш шинэлэг бүтээгтүүнүүдийг тэр дундаа хүн бүрийн өдөр тутмын амьдралд хэрэгтэй бүтээгтүүнүүдийг өнөөдөр бол танилцууллаа. Бид бүхэн эдгээр бүтээгтүүнүүдийг за хідэн салбар байгаа вэ? Хід хідэн салбараас очиж авах боломжтой байгаа вэ? За мөн салбар дээр очиод бид нар зөвлөгөө мэдээлэл аваад өөрт тохирох бүтээгтүүнээ сонгож авах боломжтой. Тэгээд эрүүл мэндийн багцыг худалдаа авах юм бол давхар бэлэгтэй, хямдралтай за мөн өөрөө гişүнчлэл болоод орох ийм том боломжууд бол бид бүхний өмнө нээлттэй байгааг та түр хүмүүс яриан дунаа тайлбарлаж хэллээ. Тэгэхээр салбаруудаа танилцуулаад хідэс хідэн цагийн хооронд ажиллаж байгаа талаараа танилцуулъя. За ер нь одоо салбаруудын хөдөл үндсэндээ ажлын 6 өдөр ажилладаг. За өнөөдөр бол одоо бас уртсан цагаар ажиллаж байгаа бас тодорхой төвшөнд ажиллана. Яг тэгэхээр нэгэн тэгээд ТВ нэвтрүүлэг орлоо. За эхний 30 хүнд бол бид нар тусгай 30 одоо худалдаа авсан бид нар тусгай билэх өгөхөөр бэлдсэн байгаа. Давхар уншуул өгөхөөр бэлдсэн байгаа. Тэншээ олон улсын корпорацийн Евразийн бүсийн шилдэг тэншээ дайрмал салбарын харьяа уншуултай тэншээ салбар UBS центр дээр байрлаж байна. Нэг а мэдээж Эрдэнэт одоо бид нар бүх аймагт бол салбарууд байна. Энэ утсууд руу утастаа асуудаг бид нар аймагт руу холбоодогч болон тэнд манай зөвлөхүүд байж байна. Бүх газрууд бол цэвүүдээ байгуулсан энэ тэншийг бас нэг давуу талаа гэж хэлмээрээ. За Эрдэнэт дотоод нутгийн удирдлагын өдрөөс арсан талд нь 51 дугаар нь бид нар урамшуултай тэншээ салбар. Эрдэнэт бол онцгой ажилтнууд өгч байгаа Монголын томоохон хот учраас. За Улаанбаатарт бол одоо хар орон зах гэдэг юм уу, Баянгол төвчлөр гэдэг юм уу, дахиад ярээс нэмээ хэлэхэд хуучин бөмбөр төр одоо жижиг цэвүүд ажиллаж байна. Тэгээ урамшуултай энэ сар байж байгаа учраас бас бид нарын хувьд эрүүл байх хамгийн чухал хамгийн үндсэндээ зүйл хүний эрүүлэн далдагдал бол хэн ч биш болно. Тэл байх аа. Эрүүл мэндийн хэм маягийн эрүүлэндээ анхаарал тавиасаа гэж хөрөнгө оруулалт хийгээсэ. Нэгдүгээр нь яг энэ сард эрүүлэндээ хөрөнгө оруулалт хийгээд ирлээ гэж бодох тул таны ирээдүйд одоо магадгүй идэхгүй орлого олох боломжийг тэнши олгож байгаа. Тэнши олон улсын корпорацийн маркетингийг сонирхосоо гэж хүсэж байна. Энэ бол хялбаршуулсан маркеттай болж байгаа. Шинэ эхнээс илүү оновчтой маркетингийн хөтөлбөр банаг санал болгоод хэрэгжиж эхэлж байгаа. За эмнэлгийн ажилтнуудыг бас би холбогдоосоо гэж бодож байгаа. Эрүүлэндийн салбарт ажиллаж байгаа хүмүүс. Аа мэдээж нэмэгдэл орлого олё гэж бодож байгаа оюутан залуучууд, хөөхтүүд, настангууд тий. Бүх насны хүмүүсийг одоо бид нартай хамтраад өөрөө ирээдүгээ эрүүлэн дээрээ гоёж эдийн засгийн хэрэгслөндөө хамтдаа үргэлж хөндлөөд хичээн зүтгэж эх орондоо өөрөө хувь оруулаасаа гэж хүсэж байна. За тэгэлээ хаа маш гоё уриалгыг хэлээ. Тэгэд өнөөдөр бас бид бүхний уриалгыг хүлээн авч хүрэлцээрсэн танд маш баярлалаа. Эрх бол хүмүүс зөвхөн бараа бүтээгдэхүүний орц найрлага танилцуулахаас илүүтэй хүн бүрийн эрүүл мэндэд тийм ээ тулгамддаг өдөр тутмын асуудлуудыг шийдэхэд маш хэрэгтэй зөвлөгөө мэдээллийг өгсөн танд маш баярлалаа. Тэгэд цаашдын ажил үсэд өндрөөс өндөр амжилт хүсэж байна. Баярлалаа. Та бүхэн ч сайн амжилт хүсье. За тэгэлээ хаа зөвхөн бид бүхэн өнөөдөр Чанши корпорацийн Евразийн бүсийн шилдэг салбарын
төлөөлөгч за Батэрдэн оролцож та бүхэн тодорхой мэдээллүүдийг хүргэлээ. Эрүүл мэндийн хайртай хэн бүхэн эдгээр мэдээллүүдийг хүлээн авсан болов та бүхэн таалагдсан болов гэдэгт итгэлтэй байна. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэн доогор гарч байгаа хаяг утсаар за мөн салбар дээр очиж зөвлөгөө мэдээлэл аваад өөр тохирох бүтээгдэхүүнээ аваад яг энэ хямдралтай байгаа урамшуултай байгаа дээр нөчрөө тахамал тамаш баг үнийн дүнгээр өөртөө хэрэгтэй эрүүл мэндийн маш том хөрөнгө оруулалт хийх бүрэн боломжтой юм биш үү? Зөвхөн ингэж өргөлөл өглөөний мэд бол амтрах хөтөлбөртөө хамтдаа багаарай. We'll be right back.